Эрхэм та ямар автомашинтай бай? Уг нь таны ямар автомашинтай байх нь над дулан Ээлэс автосервисийн хамт олон төдийл хамаагүй л дээ. Ингэж хэлхийн учир нь юу вэ гэхлээр уран дулаан цаг ирж байна. Удахгүй та бидний хөдөө явах дуусшгүй их ажил энэ цагт л ирдэг шүү дээ. Тийм болохоор автомашина хамгийн сайн сервис үйлчилгээг нь хийх хэрэгтэй. А мэдээж хамгийн гол нь найдвартай, сайн үйлчилгээтэй, за мөн дээр нь хямд үнэтэй засварын газар хандах хэрэгтэй. За ингээд та бүхэндээ одоо Ээлэс автосервисийг танилцуулъя. Ээлэс автосервис нь олон жилийн дадлаг туршлага, өөрийн сэтгэл зүрх, за чанартай баталгаатай үйлчилгээгээрээ та бүхэнд 100% сэтгэл ханамжийг өгнө гэдэгт бол итгэлтэй байна. Та зөвхөн машинаа жолоодоод л эднийд хүрээд ир. Ээлэс автосервис нь машины бүхэл төрлийн тос тосолгоо болон за амортизатор, за машины явх хідэнгийн бүхэл төрлийн сэлбийг худалдан борлуулж байгаа. Сонголт хариунтай мэдээж хамгийн гол нь хямд үнэтэй та бүхэндээ санал болгож байгаа. За бид бүхэн одоо LS Автосервисийн засварын зааланд орж ирээд байна. За энд бол автомашины бүхий л төрлийн засварыг олон жилийн туршлагатай чадварлаг инженерүүд хийж гүйцэтгэдэг байгаа. За аян замын аюулгүй байдлын хамгийн гол баталгаа бол мэдээж автомашины за тэнхлэг тохиргоо гэдгийг та бүхэн бол надаар хэлэхгүй мэдэж байгаа баха. Автомашины тэнхлэг тохиргооны 3D орчин үеийн төхөөрөмж бол хоёр ширхэг байгаа. Тийм учраас одоо таныг хүлээлээ гэж алтан цагнараас ч хумсдах уу гэдэгт бол итгэлтэй байна. За мөн явах хэдэн ангийн засварыг болон за амортизаторыг найдвартай сэлбэгээр чанартайгаар хийж гүйцэтгэж байна. Ээлэс автосервисээр үйлчлүүлсэн хүн бүр байнгын үйлчлүүлэгч нь болдог алтан дүрмтэй та эргэц хэрэггүй шууд зориод ир. Өнөөдрөөс эхлэн автомашинаа санаа зовох ямар шаардлагагүй боллоо. Ээлэсийн хамт олон та бүхэн туслахад бэлэн байна. Манай хаяг их засаг их сургуулиас цай завх зам дагуу Баахурын гэрэл төхөө тавуулзур дээр байрлаж байна. Alice Auto Service.